Мишель санан, за Мишель хүүхдийн санан Сүхбаатар дүүргийн 12-оос 20 дугаар хорооны 3-аас 16 насны хүүхдүүдэд амны хүндийн эрүүл мэндийн сургалт болон эмчилгээ үйлчилгээг үн төлбөргүй үзүүлж байна. Энэ талаарх дэлгэрэнгүй мэдээллийг одоо үзэгч танд хүргэе. Улсын их хурлын гишүүн мөнхцгийн урилгаар Мишель хүүхдийн санан Сүхбаатар дүүргийн 12-оос 20 дугаар хорооны хүүхдүүдэд 10 дугаар сарын 14-ний өдрөөс эхлэн нүүр амны эмчилгээ үйлчилгээ сургалтыг зохион байгуулж байна. Өнөөдрийн байдлаар 200 гаруй хүүхдийн шүдийг эмчлээд байгаа юм. Уг дүүрэгт заасан хороодын хүүхдийн амны хөндийн эмчилгээг энэ сарын 20-ний өдрийг хүртэл үргэлжлүүлэн хийнэ. Мишель хүүхдийн санаа нь 2015 онд байгуулагдсан 2016 оноос хотын асрамжийн газрууд гэр хорооллын аслагдсан газрын хүүхдүүдэд шүдний эмчилгээ үйлчилгээг үзүүлж ирсэн. Ингээд үзэхээр 8 асрамжийн газар өдрийн үйлчилгээний төв зэргийг хамарсан 900 гаруй хүүхдэд урьдчилан сэргийлэх үзлэг эмчилгээг хийжээ. Одоо ч мөн эдгээр хүүхдүүдийн эмчилгээ үргэлжилж байгаа. 2018 оноос эхлэн аслагдсан сум суурин хөдөө орон нутгийн хүүхдүүдийн шүдийг үн төлбөргүй эмчлэх үйл ажиллагааг хийгээд өнөөдрийг хүртэл үргэлжлээд явж байна. Мишель хүүхдийн сан өнөөдрийн байдлаар Хөвсгөл, Завхан, Хинтээ, Сэлэнг, Сүхбаатар гэсэн аймагуудаар явсан. Энэ хугацаанд нийт 7000 гаруй хүүхдэд шүдний эмчилгээ хийж эрүүлжүүлсэн. Зөвхөн эмчилгээ ихэс гадна урьдчилан сэргийлэх соён гэгээрүүлэх зорилгоор эцэг их хүүхдүүд багш нарт сургалт зохион байгуулан явж байна. Хот хөдөөгийн хүүхдүүд бүгд ижилхэн өвчлөл үүсэхгүй хүн сэргэлдэг болсон. Иймээс шүдний өвчлөл маш их болж байгаа учраас эцэг эхчүүд сэргийлэх арга хэмжээг эртнээс хэрэгжүүлж эхлэх шаардлагатай байна. Одоо энэ ажлыг бол манай Сүхбаатар дүүргийн эрүүл мэндийн төвтэй хамтраад манай дүүргээ сонгогдсон мөнхцэг гишүүний ажлын ард түмнийхнээ санаачлахаар хийгдэж байгаа ажил. Тэгээд Мишель хүүхдийн сан гэдэг одоо энэ Швейцарийн одоо төвтэй ололцсон байгууллагын Монгол эмч сервистэй байна ажиллаж байгаа. Тэгээд өнөөдрийг энэ хийгдэж байгаа энэ ажлыг бол одоо нийт 20 орчим хоног үргэлжлэнэ. Тэгээд энэ ажил дээр бол 3-15 насны хүүхдүүдийн маань шүдний одоо өвчлөлийн байдлаас тодорхой хэмжээ гараад ирэх юм. Тэгээд энийг нь бас бид нэр өөрсдийнхөө ажилда статистик мэдээлэлдээ тусгаад дээрэс нь тэдгээр хүүхдүүдийг өрхийн эрүүлэмжийн төвүүдтэйгээ хамтарч мөн хороотын засгийн дараа тарагтайгаа хамтраад тэгээд бас бүртгэл мэдээллийг нь сайн хийж аваад ингээд үүнийхээ дараа манай энэ сувлэл 2 дугаар амбулатор тий энэ сувлэл мөн амбулатор 2 тэгээд мөн эрүүлэмжийн төв дээрээ одоо тухайн хүүхдүүдийн эмчилгээний асуудлыг нь өргөжлүүлэн хийх юм бодолтой байна. Өдрөөс өдөрт хүүхдийн шүдний өвчлөл ихэсч нэг хүүхдийн хамгийн багадаа 3-5 шүд өвчлөсөн байх нь энгийн үзэгдэл мэт болжээ. Тиймээс Мишель хүүхдийн сантай хамтран ажиллаж байгаа шүдний их эмч Цингэл Сүрэн эцэг эхчүүдэд хандан дараах зөвлөгөөг хүргэлээ. За тэгээ хүүхдүүдийн дунд бол шүд зоох өвчин тархалтууд маш их байгаад байна. За тэгээ тэр дундаа айгүй их ингээд нөө бүр гүн цоорл байтал цаашаа нөө сувгийн эмчилгээнд орох шаардлагатай хүртэл ингээ явцсан. Айгүй удаан хугацаанд цоорлтой хэвээр явж гисэн гэсэн үг байхгүй. Тийм тохиолдлоо айгүй их байгаа юм. Хүүхдүүд бол яг энэ шүдний эмчилгээнд хэрэглэж байгаа одоо тонор төхөөрөмжийн дуунаас нь хамгийн их айдаг. За тийм амнд нь айгүй их нөгөө нэг юм даралтай уснууд гардаг учраас тэрнээс нь их айдаг л да. Тэгэхээр ер нь бол анхнаас нь ингээ өөртөө тоглолтог тоглоомоор нь зөвлөлүүлээд машин эсвэл буу ч юм уу усан буу гэх мэтэр одоо үгнүүдийг ашиглаж хүүхдүүдтэй ер нь бол үйлчлэгээ үзүүлдэг. А хамгийн эхлээд бид нар шүдний утас хэрэглэж шүд завсрынхаа хаолны үлдэгдлийг аваад дараа нь амзайлах усмал хэрэглээд за үүний дараагаар хүүхдийнхаа болон өөрийнхөө шүдийг угааж өгөх хэрэгтэй. За тэгээ бид нар 6 нас хүртэл бол нээж аауд маань хүүхдийнхаа шүдийг ингээд угааж өгөх хэрэгтэй байтал ч өөрсдөө нэг сайд байруулаад тэгээ орхичдаг. Тэгээ яг үндэ бол хүүхдүүд бол тухайн сайдын үсийг бол зүгээр ингээд хазаад өнгөрчж байгаа юм. Яг сайн гүйц дугаж чадахгүй гэсэн үг. Тэгэхээр 6 нас хүртэл айл болох оройн арчлагыг аав ээжүүд нь өөрсдөө хийж өгөх хэрэгтэй. За тэгээд шүдэ оогооч дараа нь бид нараас хилээ оогоох шаардлагатай байдаг. За хилээг бол маш их мартдаг. А тэгээд одоо ер нь л зөвхөн шүдэ оогоох гэхээс илүүтэй хилний угаалт болон шүдний утас амзайлах уусмал гэсэн хэрэглэгдэхүүний нэмэлтээр хэрэглэх шаардлагатай байна. Мишель сангийн хамт олонны зүгээс тэдний сангийн үйл ажиллагаа нь хандвийн тусламж үйлчилгээгээр явагддаг учраас нэг хүүхдийн амны хөндийн эмчилгээний зардалд 300-аас 350 мянга төгрөгийг зарцуулж байгаа. Тиймээс хамтарч ажиллах хувь хүн байгууллага байвал холбогдохыг хүссэн юм. Мөн 11-р сард Говь Алтай аймгийн аллагдсан сумдад хүрч үн төлбөргүй эмчилгээ зөвлөгөөг үргэлжлүүлнэ.